Сайн бацхан үзэгчтэй парламент телевизийн дэлхийн тойм хөтөлбөрийн энэ 7 хоногийн дугаар эхэлж байна. Та бүхэндээ өнгөрч байгаа энэ 7 хоногт олон улсад болсон онцлог үйл явдлуудаас таймлан танилцуулъя. Өнөөдрийн дэлхийн тойм хөтөлбөрөөр 3 үйл явдлыг бид сонгож аваад байгаа. За эхний хэсэгтээ Америк Ираны сөргөлдөөний эргэн тойронд болсон үйл явдлуудыг хүргэх гэж байна. За тэгэхээр өнгөрсөн бям гарагт Ираны тал зуучлагч Пакистан улсаар дамжуулан Америкийн нэгдсэн улсад 14 зүйл бүхий энхийн саналыг дэвшүүлсэн байгаа. За тэгвэл дээрх саналд өгсөн Америкийн нэгдсэн улсын хариуг хэлэлцэж байгаа талаараа энэ 7 хоногийн ихээр Ираны зүгээс мэдэгдсэн юм аа. За өмнө нь Америкийн нэгдсэн улсын талаас 9 зүйл бүхий энхийн төлөвлөгөө бол дэвшүүлсэн. За энэхүү Америкийн талын төлөвлөгөөнд бол 2 сарын хугацаанд гал зогсоохыг санал болгож байсан бол Ираны 14 зүйлтэй хариу төлөвлөгөөнд бүх асуудлыг 30 хоногийн дотор буюу 1 сарын дотор шийдвэрлэж гол анхаарлаа гал зогсоох хугацааг цаашид сунгахад бус харин энэ дайныг бүр мөсөн дуусгахад бол төвлөрүүлэх ёстой гэж бол мэдэгдсэн байна. За Ираны дэвшүүлсэн мөргөлдөөнийг 50 замаар зохицуулах 14 зүйлт төлөвлөгөөнд Ираны хөлийн бүсээс Америкийн нэгдсэн улсын бүх цэргийг гаргах, Вашингтоноос үл давтлах баталгааг гаргуулах, за Тэнгисийн цэргийн бүсэлтийг зогсоож Ираны бомбтуудыг нээх, Хормузын хоолой үйл ажиллагааны шинэ механизмыг бий болгох, Ливан дахь Израилийн давталгаа зэрэг дайсагнасан бүхий л үйл ажиллагааг зогсоох, учирсан хохирлыг нөхөн барагдуулах, нөхөн төлбөр авах, за хориг арга хэмжээг цуцлах, Ираны зарцаагцсан хөрөнгийг чөлөөлөх, за тэгээ 30 хоногийн дотор эцсийн хэлэлцээрт хүрэхийг бол уриалсан юм 14 зүйлтэй төлөвлөгөөг бол Америк нэгдсэн улсын талд уриалж өгсөн байгаа. За харин Вашингтоны тавьж байгаа гол шаардлага болох цөмийн хэлэлцээг бол энэхүү 14 зүйлтэй төлөвлөгөө нь буюу энэ үе шатанд бол хийхгүй гэдгийг Ираны тал онцолсон. За харин Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өнгөрсөн ням гарагт хэвлэлт мэдээлэл хийхдээ Ираны саналыг хүлээж авах боломжгүй гэсэн. Тэрээр баримт бичгийг бол судална гэдгийг бол мэдэгдсэн байгаа. За мөн тэрээр энэ 7 хоногийн даваа гаргаас эхлэн Персийн буланд гатсан төвийг сагсан орнуудын ачаа тээврийн хөлөг онгоцуудыг Ормузын хоолойгоор аюулгүй хамгаалж гаргах эрхчлөө хэмээх тусгай ажиллагааг эхлүүлж байгааг бол Дональд Трамп зарласан байгаа. За эрхчлөө ажиллагаанд Америкийн 15 мянган цэргийн албаа агч, пуужин, зөөгч, хөлөг онгоцууд болон 100 гаруй нисэх онгоц оролцсон. За энэхүү хүмүүнлэгийн ажиллагаанд ямарваа нэгэн байдлаар саад учруулбал хариуд нь хүч хэрэглэхээс өөр аргагүй гэдгийг бол Трамп мэдэгдсэн. За хамгийн сонирхолтой нь энэхүү ажиллагаа эхэлсэн даруйдаа бас зогссон юм үйл явдал энэ 7 хоногт болоод байгаа. За эхэлсэн өдрөө бол Америк нэгдсэн улсын зэвсэг түвчин Ираны 7 жижиг завь далавчид пуужин мөн дронуудыг устгасан талаар бол Трамп тухайн үед мэдэгдсэн байгаа. Дүнчлэн Америкийн Тэнгисийн цэргийн адмирал Брэд Купер мөн энэ талаар хийсэн мэдэгдэлтэй Исламын хувьсгалт гвардийн корпус манай хамгаалтад байгаа хөлөө онгоцод руу хэд хэдэн далавчид пуужин харваж дроноор давталж жижиг оврын замнуудыг бол илгээсэн. За бид тэдгээр аюул занлыг бол няцааж чадсан гэж бол мэдэгдсэн. За мөн тусгай ажиллагаа эхлэх үеэр Америкийн цэргийн техник хэрэгслээс бол зайгаа барьж хол байхыг Ираны зэвсэг түвшинд бол адуу анхааруулж байсан байгаа гэдгийг бол тэрээр тодтогсон. За их сурвалжуудын мэдээлснээр бол Америкийн зэвсэг түвшнийх Ираны завнууд руу нисдэг тэргээр давталсан гэж мэдээлсэн. Харин Ираны талаас бол ийм алдлахыг болсон гэдгийг бол үгүйсгэсэн байгаа юм аа. За тэгээд тухайн үед бол Арабын нэгдсэн Эмират болсон өмнөд Солонгос улсын хөлөг онгоцууд руу Ираны тал бол давталсан. Ираны зохицолтой дээр хөлөг онгоцууд мөн өртсөн. За харин Америк нэгдсэн улс өөрийн улс туг далбаа бүхий арилжааны 2 хөлөг онгоцыг бол хоолойгоор аюулгүй нэвтрүүлсэн гэсэн юм мэдээллийг бол тухайд өгчүүлсэн байгаа. За тэгвэл ерөөсөө энэ эрхчлөө ажиллагааг эхлүүлснээс 2 өдөрч хүрэхгүй хугацааны дараа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ажиллагааг бол богино хугацаанд түр зогсоож байгаагаа мэдэгдсэн байгаа. Тэрээр энэхүү шийдвэрээ Пакистан болон бусад улсын хүсэлтийн дагуу гаргасан. За Америк Ираны эсрэг ажиллагаа цэргийн асар их амжилтыг бол олсон байгаа. За мөн Америкийн тал Ираны төлөөлөгчдөө иж бүрэн бөгөөд эцсийн хэлэлцээр байгуулах чиглэлд бол томоохон ахиц гаргажсантай холбоотойгоор энэхүү эрхчлөө ажиллагааг бол түр хугацаанд зогсоож байна гэж өөрийн Truth Social нийгмийн сүлжээнд бол мэдэгдсэн байгаа. За гэхдээ Ираны бомбуудад хэрэгжүүлж байгаа Америкийн зэвсэг түвшний Тэнгисийн бүсэлт бол хүчин төгөлдөр хэвээр үргэлжилнэ гэсэн ийм мэдээллийг бол тэрээр хийсэн байгаа. За
Трамп мөн Ираны талтай мөргөлдөөнийг зогсоох хэлэлцээр байгуулах боломжтой хэвээрээ байгааг одоо онцлсон. За тэрээр одоо эх 7 хоногт бүгд найрамдах хятад ард улсад бол айлчлан тэгвэл энэ одоо айлчлалынхаа үеэр уг асуудлаар бүгд найрамдах ард улсын дарга Ши Жинпинтэй бол эерэг яриа өрнүүлнэ гэдэгт найдаж байгаагаа бол илэрхийлсэн. За тэгвэл одоо бас яг үүнтэй холбоотойгоор Хятадд одоо Ираны гадаад хэргийн сайд Аббас Аракчи энэ 7 хоногт аль биесны ажил хийсэн байгаа. Тэрээр Хятадын гадаад хэргийн сайд Ван Итэй уулзаж хоёр талын харилцаа болон мөн ойрхон тонуудын бүс нутгийн орцтомол байдал зэрэг юм өргөө өрөөтэй сэдвэр бол хэлэлцээ хийсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол Трампын айлчлалын өмнө тэрээр одоо Хятадын талтай одоо асуудлыг бол хэлэлцсэн байгаа юм аа. Хятадаас одоо дэмжлэг хүсэж байна гэж одоо энэ айлчлалыг ойлгож болно. За тэгвэл энэ 7 хоногийн одоо сүүлээр пүрэв гарагт хоёр талын хооронд ойрын үед тохиролцоонд хүрч дайныг дуусгах хэлэлцээр байгуулагдаж магадгүй гэсэн одоо ийм нааштай мэдээллүүд бол цацагдж эхэлсэн ба. За энийг бол их олон ийм сөргөлдөөнийг шийдвэрлэх нааштай өөдрөг мэдээллийг бол олон их сурвалжууд мэдээлсэн. За хамгийн гол том их сурвалж бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп байсан ба тэрээр эх 7 хоногт Хятадд хийх ажлаас өмнө дайныг дуусгах гэрээг Ирантай байгуулж магадгүй талаараа лав гарагт мэдэгдсэн. За цагаан ордонд тэрээр одоо энэ оны 7 сарын 4-ний өдөр одоо Америк нэгдсэн улсын тусгаар тогтнолын 250 жилийн ойн үеэр болох тулааны алимог тулааны одоо UFC албаны томоохон юм тэмцээн болно гэж зарлах одоо энэ мэдээллийг хийх үеэрээ бол үнийг мэдэгдсэн байгаа. За тэрээр одоо UFC-ийн тамирчидтай одоо цагаан ордонд уулзах үеэрээ бол энэ талаар ярьсан. Тэрээр Иран хэлэлцээ хийхийг бол хүсэж байна. Тэгээ сүүлийн 24 цагийн хугацаанд бол маш үр дүнтэй яриа хэлэлцээг бол бид өрнүүлсэн. За тэгээ бид тохиролцоонд хүрэх бүрэн боломжтой байна гэж мэдгдсэн. Гэхдээ мөн Ираны талд сүмийн зэвсэг эзэмшихгүй гэдэгт одоо санал нэгдсэн гэдгийг бол онцлсон. Гэхдээ хэрвээ хэлэлцээ Америкийн шаардлагыг хангаж чадахгүй бол Америк цаашдаа илүү хатуу арга хэмжээ авах болно гэдгийг бол бас давхар анхааруулад амтсан байгаа. Энэ одоо ийм зүйлийг ярьснаас өөр илүү дэлгэрэнгүй мэдээлэл бол тэрээр хийгээгүй. За харин Америкийн хэвлэлүүдийн одоо мэдээлснээр хоёр тал мөргөлдөөнөө зогсоож дараагийн шатны цөмийн хэлэлцээний үндсийг тавих зорилготой 14 заалт бүхий харилцан ойлголцлын санамж бичигт хүрэхэд бол ойртсон. За энэ санамж бичгийн дагуу байлдааны ажиллагааг зогсоож Ормозын хоолойг цаашлаад Ираны цөмийн хөтөлбөртэй холбоотой наривчсан хэлэлцээ ихээр төлөвлөж байгаа гэдгийг бол одоо инхүү мэдэгдсэн байгаа. За энэ бол гэхдээ барууны одоо ялангуяа Америкийн хэвлэлүүдээр ингэж мэдэгдсэн. Харин Ираны тал бол дээрх мэдээллийг няцаасан. Ираны талаас бол одоогийн хэлэлцээний гол зорилго нь дайныг зогсоох асуудал хэвээрээ байгаа. Харин цөмийн асуудал бол хараахан хэлэлцэх шатанд байхгүй байгаа, ороог байгаа гэдэг бол дахин одоо инхүү мэдэгдээд байгаа. За Трампын хувьд бол эх 7 хоногт буюу одоо 14-15-ны өдрүүдэд Бээжинд альчилж бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ши Жинпинтэй уулзахаар болоод байгаа. За Ираны уулзалтын үеэр одоо энэхүү уулзалтын үеэр Ираны асуудал яригдах хэсэх одоо тухай сэтгүүлчийн асуултанд Трамп хариулахдаа Ирантай тохиролцоонд хэрвээ одоо өмнө нь хүрсэн тохиолдолд төдийлөх яригдахгүй гэж хариулсан. За харин Америк нэгдсэн улсын төрийн даримтчгийн дарга Марко Рубио Трамп Ши Жинпин нарын одоо яриа хэлэлцээ голчлон Тайваны асуудал дээр илүү төвлөрөх болно гэдгийг бол одоо тэрээр мэдгдсэн байгаа. За ингээд одоо айгүй тийм нааштай эрг болоод ирж байсан чинь пүрэв гарагт бас нэгэн үйл явдал болсон байгаа. За Америк Ираны талууд Ормозын хоолойд харилцан гал нээсэн ийм үйл явдал бол болсон. За нэлээд хэдэн цаг одоо харилцан гал нээсний дараагаар Ормозын хоолойд одоо Ираны арлууд бол эргийн хотуудын нөхцөл байдал бол эргээд хэвийн байдалтай орсон гэсэн мэдээлэл бол өгөөд байгаа. За тэгээд Ираны армийн командлагчийн зүгээс жишээлбэл Америк нэгдсэн улсыг Ираны газрын тосны үйлдвэр болон Ормозын хоолойд ирж байсан одоо Ираны хөлгүүдийг бөмбөгдөгч байсан гэж мэдээлсэн бол Америк нэгдсэн улсын зүгээс Ираны арми Америкийн тэнгисийн цэргийн онгоц руу сөнөгч онгоц руу дайрсан тул хариу давталсан гэж бол мэдэгдсэн. За ингээд энэ одоо Ормозын хоолойд болсон одоо энэ хүү харилцан гал нээсэн явдал нь бол бас энэ эрэг нааштай одоо болж ирж байсан яриа хэлэлцээнд бол бас сөрөг ийм нөхцөл байдлыг бол үүсгэж магадгүй ийм зүйл бол болоод байгаа. За ямар ч байсан одоо Америкийн хөлгүүдэд бол хохирол учраагүй гэдгийг Америк нэгдсэн улсын төв одоо командлын зүгээс бол мэдээлээд байгаа. За гэхдээ одоо ийм харилцан гал нээсэн одоо мөргөлдөөн гарсан ч гал зогсоох тохиролцоо бол хүчинтэй хэвээрээ үйлчилж байгаа гэдгийг бол одоо
талууд бол мэдэгдэж байгаа. За ер нь бол энэ гал зогсоох тохиролцоо хэрэгжиж эхэлснээс хойш Америк Ираны талууд харилцан нэгэндээ довтлолцсоор байгаа. Энэ одоо пүрэв гарагийн гал нээсэн тохиолдол бол одоо анхных биш. За тэгээд Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны хувьд бол одоо өөрийн илгээсэн эхийн гэрээний саналын хариуг Ираны эрх баригчдаас бол одоо энэхүү хүлээсээр байна. За тэгээд асуудал цаашдаа одоо эрхийн аж хөвгөлжлөхийг одоо эх өдрүүдээс эх 7 хоногоос одоо харахаар байна. За тайм үргэлжилж байна. Дараагийн онцлог сэдэв бол энэ 7 хоногийн Бям гарагт зохиогдох агуу их орны дайны ялалтын баярын одоо 81 жилийн зориулсан парадын иргэн тойронд энэ 7 хоногт одоо болоод байгаа үйл явдлыг бид онцолж байна. За Орос болон Украин улсууд ялалтын баярын парадын үеэр тусдаа одоо түр гал зогсоохоор болсноо бол мэдэгдээд байгаа. За тэгээд энэ талаараа одоо та бүхэндээ тойм хөтөлбөртөө бол онцолж байна. За ийхүү одоо талууд ялалтын баярын одоо үеэр тэмдэглэх үеэр түр гал зогсоох юм шийдвэрийг тусдаа мэдэгдсэн нь 4 жил үргэлжилж байгаа одоо энэ дайны хугацаанд бол анхудаага хилэлцээ хийж харилцсан тохиролцсны үндсэн дээр бус харин тусдаа одоо шийдвэр гаргаж та мэдгдсэн юм тохиолдол болсон байна. За даваа гарагт Оросын албаны улсын Батлан хамгааллын яамны зүгээс ялалтын баярыг тэмдэглэх хүрээнд 5 дугаар сарын 8-наас 9-ний өдрүүдэд түр эвлэрэл зарлж байгаагаа бол мэдэгдсэн. За тэгээд Украины тал энэ жишгийг дагна гэж найдаж байна гэж бол мэдэгдэлд өртсөн байгаа. За харин энэ мэдээллийг гаргасны дараа Украины ерөнхийлөгч Зеленский 5 дугаар сарын 5-наас 6-нд шилжих шөнийн тэг цагаас эхлэн гал зогсоож чимээгүй горимд шилжих болно гэдгийг даваа гарагт өөрийн телеграм сувгаараа мэдэгдсэн. За тэгээд тэрээр мэдээлэлтэй хүний аймнаас ямар ч тэмдэглэл таван баяраас илүү үндсэнтэй Оросын өдөртөгчд дайныг зогсоох бодит алхам хийх цаг нь болсон гэж бол мэдэгдсэн байна. За ингээд одоо хоёр тал ялалтын баярын үеэр одоо энэ хуу гал зогсоохоор боллоо гэдээ одоо ойлгож байсан чинь Украины ерөнхийлөгч Зеленский Армени нийслэл Ереван хотно одоо зохиогдсон Европын улс төрийн нийгэмлэгийн дээд хэмжээний чуулга улсуудын одоо улсад оролцож үг хэлэх үеэрээ Оросын албаны улс энэ жил ялалтын баяраар цэргийн техникгүй дараахан тэмдэглэхээ зарласан. За гэхдээ энэ нь бол Украины одоо дроны давталгаанаас айж байгаагийн баталгаа мөн юм а гэсэн утгатай ийм мэдээлэл бол хийсэн байгаа. За үүнийг нь одоо энэ нь бол эргээд талуудын одоо энэ түр гал зогсоох нөхцөл байдал илүү одоо нөхцөл байдалд бол одоо илүү юм аюул авчирч болох үз ийм үг бол хэлчихсэн гэж хэлж болно. За үүнийг нь Оросын албаны улсын Батлан хамгааллын яамнаас бол сүрдүүлэг гэж үзээд гал зогсоох хугацаанд давталгаа хийхгүй байхыг Украины талд анхааруулж за Украины дэглэм ялалтын баярын жагсаалын үеэр саад хийх гэмт хэргийн шинжтэй төлөвлөгөө хэрэгжүүлэхийг оролцсон тохиолдолд Оросын зэвсэг түвшин хариу арга хэмжээ авч Киевийн төв хэсэг томоохон цохилт өгнө. Тиймээс Киевийн энгийн иргэд болон гадаадын дипломат төлөөлөгчдийн газрын ажилтнуудад хотоос яаралтай гарах шаардлагатай гэдгийг анхааруулж байна гэсэн ийм мэдээллийг бол хийсэн байна. За Владимир Путиний хувьд бол ялалтын баяраар гал зогсоох тухай санаачлалыг анх удаа өнгөрсөн 7 хоногт одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамптай утсаар ярих үедээ бол гаргаж байсан байгаа. За тэгвэл ийхүү Зеленскийн одоо хэлсэн одоо үгнээс болоод нөхцөл байдал бол үндсэндээ бол бас юм сөргөлдөөнтэй болж эхлээд байна. За Оросын албаны улсын гадаад хэргийн яамны зүгээс энэ 7 хоногийн дундуур мөн одоо дээрх мэдээллийг бол бас аль бие усаар хийсэн байгаа. За Украины нийслэл Киев хот дахь дипломат төлөөлөгчийн газрын ажилтнуудыг одоо нүүлгэн шилжүүлэхийг бол дэлхийн улс орнуудад бол уриалсан байна. За аль бие усны холбогдох нот бичгийг дэлхийн улс орнуудын төлөөлөгчдөд бол илгээсэн талаар Оросын албаны улсын гадаад хэргийн яамны аль бие усны төлөөлөгч Мария Захарова лав гарагт одоо мэдэгдсэн. За энэхүү нот бичигт агуу их орны дайны ялалтын баярын өдрөөр Киевийн дэглэм Москва цохилт төхөөр занал хийлж байгаатай холбогдуулан одоо дээрх улс орнуудад бол одоо энэ үйл явдалд маш хариуцлагатай хандаж за Оросын зэвсэг төвчин Киевд тэр дундаа шийдвэр гаргах төвүүдэд хариу цохилт өгөхөөс аргагүй болсонтой холбогдуулаад дипломат болон бусад төлөөлөгчийн газрын ажилтнууд болон иргэдээ Киев хотоос одоо урьдчилан нүүлгэн шилжүүлэхийг бол уриалж байна хэмээн мэдэгдсэн байгаа. За энэ жил Оросын албаны улс ялалтын баярыг бол одоо дараахан цомхон одоо юм форматаар тэмдэглэхээр болсныг бол тус улсын Батлан хамгааллын яам зарласан. За өөрөөр хэлэх юм бол одоо оролцогчдын тоог зөөлсөн байгаа. Одоо зарим цэргийн сургуулийн оролцогч нар оролцохгүй. За дээрэс нь цэргийн зэвсэг техник бол одоо оролцохгүй. Зөвхөн агаарын үзүүлбэртэй. За тэгээд одоо цомхон хэмжээний одоо юм
цэргийн одоо бүрэлдэхүүнтэйгээр одоо ингэж явуулнаа. За энэ нь бол одоо бас аюулгүй байдлын үүднээс гэдгийг бол мэдэгдсэн байгаа. За тэгээд бям гарагт зохиогдох Ялтын баярын жагсаалын бэлтгэл эдгээр өдрүүдэд Москва хотын улаан талбайд бол үргэлжилж байна. Мөн аюулгүй байдлын үүднээс Москва хот болон Москва мужид 5 дугаар сарын 5-наас 9-ний өдрүүдэд өөрийн холбооны интернет болон зураг бичих үйлчлэгийг бол төр хязгаарлаад байгаа. За дээрээс нь одоо талууд энэ 7 хоног тур гал зогсооход тусдаа зарласан хэдий ч одоо цэргийн ажиллагаа бол өнөөдрийг хүртэл бас үргэлжилсээр байна. За гэхдээ 8-ны өдрөөс эхлээд бол одоо тур гал зогсооно гэдгийг Оросын холбооны улс бол одоо мэдэгдсэн байгаа. Тэгэхээр одоо өнөө шөнөөс эхлээд зогсоох болно. За түүнээс хойшоо юу болохыг бол одоо бид мэдэхгүй байна. За гэхдээ одоо өмнөх улаан өндөгний баяраар ч юм уу хоёр талтай харилцан гал зогсооно гэж мэдэгдэж байсан хэдий ч одоо давталгаанууд, дайралтууд, цохилтууд бол бас үргэлжилсээр байсан байгаа. За тэгээд одоо тайм хөтөлбөр бол та бүхэн баасан гарагт төрдөг. Маргааш бям гарагт одоо Ялтын баярын 81 жилийн зориос одоо энэ парад цамхан хүрээнд зохиогдно. За тэгээд энэ үеэр одоо арга хэмжээний одоо энэ аюулгүй байдлын асуудал бол маш одоо юм хурцаар тавигдж байна. За дээрэс нь одоо юу гэдэг өмнө нь бол одоо ойн баярууд ялангуяа 5-10 жилдээ одоо ойн баяруудад бол томоохон өргөн хэмжээнд зохиож олон улсын зочид төлөөлөгчдийг урьж оролцуулдаг байсан бол энэ удаад зочид ч гэсэн одоо маш багассан. Зарим нь бол бүр оролцохгүй ч гэдэг мэдэгдээд байгаа. За тэгээд иймэрхүү одоо нөхцөл байдалд 81 жилийн Ялтын баярын парад Москва хотын улаан талбайд зохиогдох гэж байна. За ингээд дэлхийн тайм хөтөлбөрийн төгсгөлд энэ 7 хоногт олон улсын анхаарлын төвд ороод байгаа. Аяллаа хөлөг онгоцсон дээр хаанта вирусын одоо халдварын тохиолдлууд бүртгэгдээд байгаа үйл явдлыг онцолж байна. За тэгэхээр Атлантын далай зорчиж байсан MV Hondius хэмээх аяллаа хөлөг онгоц дээр хаанта вирусын халдвар гарсны улмаас 3 хүн нас барсан талаар өнгөрсөн ням гарагт Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол мэдэгдсэн. За энэхүү одоо MV Hondius хэмээх аяллаа хөлөг нь Нидерланд улсад төвтэй Ocean Wide Expeditions компани эзэмшдэг ийм хөлөг онгоц байгаа. За тэгээд Аргентины өмнөд эргээс Атлантын далайн төв хэсэгт оршдог Кабо Верде арлыг бол чиглэж явсан энэхүү онгоцон дээр бол энэхүү одоо халдвар дэгдээд байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Атлантын далай зорчиж явсан энэ хөлөг онгоцон дээр гарсан хаанта вирусын халдварыг хүнээс хүнд дамжсан байж болзошгүй талаар бол мягмар гарагт мэдэгдсэн. За энэ вирус нь бол одоо мэрэгч амьтдаас гаралтай өвгтлийн аюултай одоо ийм вирус. За ихэвчлэн мэрэгч амьтдаас хүнд халдварлах хүнээс хүнд дамжсан тохиолдол бол одоо ховор байдаг гэж мэдээлээд байгаа. За тэгвэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ сарын 7-ны өдөр одоо хийсэн дараагийн одоо хэвлэлийн баг хурлаараа одоогийн байдлаар нийт 8 тохиолдол бүртгэгдснээс 5 нь батлагдсан, 3 нь с жигтэй тохиолдол байгааг бол мэдэгдсэн байгаа. За дээрэс нь энэ удаагийн одоо халдварын тохиолдол нь хаанта вирусын Андын омгийн одоо ийм төрөл зүйлийн тархалтын одоо вирус байна гэдгийг бол одоо мэдээлэлд байгаа. За тэгээд баруун Африкийн эргээс холгүй оршдог Кабо Верде харал улсад бол бомбд хэд хоногт цаадсан 150 орчим зорчигчтой энэхүү MV Hondius аяллаа круиз хөлөг онгоцыг Испани улс өөрийнхөө Тенерифе одоо бомбдод бол хүлээж авахар болоод байгаа. За ингээд үзэгч та бүхэндээ энэ 7 хоногт олон улсад онцлог үйл явдлаас томилон хүргэлэн анхаарлаа хандуулсанд баярлалаа.